гэртээ йога хуудсны маань йог хийж сурах 30 хоногийн хөтөлбөрийн маань 25 дахь өдөр өнөөдөр үргэлжилж байна. За тэгээд өнөөдөр та магадгүй манай видеог анх удаагаа үзэж байгаа бол манай пэйж хуудс руу ороод тэгээд day 1 гэсэн одоо хамгийн эхний 12 сарын 1-нд гаргасан хичээлээс эхлээд та нөхөөд үзээд дагаад хийгээрээ тхиим бол та яг одоо йогийн тухай маш гоё анхан шатнаас нь эхлээд те яг тэр суураас нь эхлээд зөв сайхан сурах тэгээд йог гэж яг юу юм бэ те энэ нэг зүгээр тасгал юм уу эсвэл одоо юу юм гэдгийг маш сайхан ойлгоод аван гэдэгт одоо гэж зөвлөмөр байна. Тийм болохоор та бүхэн пэйж хуудас руу мань ороод тэгээд үзээрэй. За өнөөдрийн манд хичээлийн сэдэв болохоор турах хүслийг ажиглах йог гэсэн байгаа тийм. За тэгэхээр өчигдөр болохоор бид нэ 24-нд гэсэн үг тийм. 12 сарын 24-нд турах йог гэсэн хичээл үтсэн байгаа. Тэгээд 30 минутын сайхан дасгал хөдөлгөөнийг оруулад одоо биеийнхаа яг тэр нөгөө нэг одоо хүмүүсийн хамгийн их таргалдаг хэсэг дээр тулгуурласан хичээлийг одоо бүгдээрээ хийгээд дуусгасан байгаа. За дийлэнх хүмүүст одоо өчигдрийн хичээлийг хийхэд их тийм паник үүсэх, эвгүй санагдах одоо эвгүй байсан бол та яг нөгөө төрөний хэлснээр пэйж хуудас руу ороод day 1 гэснээс эхлээд хичээлээ үзээд ингээд тэгж явж байгаад яг тэр өчигдрийн хичээл дээр ирсэн бол та айгүй тийм асуудалгүй одоо яг өөрөө өөртөө ажиллаад яг жинхэнэ тэр утгаар нь йог хийсэн байх гэж найдаж байна. А зүгээр шууд нөгөө нэг анх удаага энэ видеог шеэрлсэн хүмүүсийн юунаас хараад тэгээд хийсэн бол ер нь хийхэд жоохон төвөгтэй байгаа. Тийм болохоор турах йог чинь ийм хэцүү ийм зовлонтой байт юм уу гэж битээ шантраараа анхнаас нь эхлээд тэр чи ердөөл 25 хүн өдөр зарим өдөр нь болохоор ингээд лекц ярианы лекц зорцсон байгаа хичээлүүд байсан тий. Тэгэхээр тэдгээрүүдийг үзээд сайхан суралцаад тэгээд нөгөө нэг шууд ийм том шатаар хүн чинь одоо жишээлбэл хүн чинь ингээд дээшээ гарахтаа ингээд шат шатаар яваад тэгээд алхахад тэн дээр ирдэг штэ. Яг тэр шиг бид нэг шууд алхахад ийшээгээ ирэх гэж болохоос чадахгүй болохоор шууд сэтгэлээр унаад унцдаг байхгүй. За өнөөдрийн ярих турах хүсэл бол бас яг энэ. Манай одоо хүмүүс одоо тэгдэг шүү дээ. За би өөрийнхөө жишээнээс хамгийн түрүүнд ярил та. Би бас одоо яг 10 жил байхдаа, оюутан байхдаа ер нь 24, 5 хүртлээ одоо 10 жилийн өмнө гэх юм уу те. Айгуу тийм илүүдэлжинтэй хөөхтэйсэн. Ерөөхдөө нэг 73 муу хавцаа байдаг байсан юм. Тэгэл ер нь бол турах гал өстой нөгөө оюутан хүүхдэд чи яадаг вэ те өстой бүх аргыг туршдаг байсан. Ерөөсөө ян зүрийн им бэлтмэл ууж үзэжсэн, туулгадаг юм ууж үзэжсэн. За тэгээд олон төрлийн нөгөө дайет те нөгөө хоолны дэглэмүүдийг барьдаг байсан. Тэгээд аэробикт явжсэн, бүүчгэнд явжсэн. За ер нь бол тэгэл саунд сууж үздэг байсан. Ерөөсөө за их л олон юм туршсан да. Ерөөсөө тухайн үед тэр байсан бүх юмыг туршиж үзсэн. Тэгэл нөгөө хилээгээрээ ингээд ийм юм корсет мэрсет байнга зүгэл нэг хэсэг явдаг байсан. Гэх мэдчлэн их тийм олон аргыг туршижсэн. Тэгээ залуу хөвгт байсан болохоор ерөөсөө л нэг тийм гясал турчхал юм ингээд хайгаал өдөртөл баг 2 удаа өглөөч нэг жингээ үзэл оройч нэг жингээ үзэл ерөөсөө нэг тийм турхын хүслэн болцсон үе байдаг байсан. За тэгээд ингэж явж байгаад би яг анх турах тэр хүслээрээ йогт явсан байхгүй юу. Намаг одоо яг урд сурдаг байхад нөгөө нэг ийм басэд жимтэй тэ нөгөө зомбо аэробик бүх юмтай бүжигтэй юм нөгөө спорт комплекс байдаг гэсэн. Тэгэл тэрнийх нь одоо юмд нь ордог. Хичээлийнх нь хуваар байлгын дээр нь очиод орой хичээлээ тараад 6-7 цагийн үеийн тэр өдөрт ямар хичээлтэй байна тэр болгон дээр нь суугаад йогийн хичээлд сууж үзсэн. Тэгэхэд би хатха йога гэсэн хичээлд сууж исэн. Тэгээд тэр хичээл дээр ингээл ороод нөгөө дандаа ийм ритмтэй тасгал хөдөлгөөн хийдэг байж байгаа л тэр хичээл дээр орсон чи эхлээд л ингээд жоохон хурдан хөдөлгөчгөл тэгэл амьсгал авч гар гэхээр нөгөө фитнес амьсгалаар гэл хамраараа аваад амаараа гаргаад яг
тийм маягаар одоо тэр хичээл дээр сууж байсан байхгүй. Тэгээ яг хичээлийн ингээд дуусаад нөгөө шава санаа хийгээд ингээл хитгэд надад нэх гоё юм тааламжтай нэг тийм ойр тайвшраагүйгээрээ би яг тайвширч байсан байхгүй. Тухайд тэгэл аа йоги хичээл нь айгүй гоё юм байна. Гэтэе би нэг тийм йоги хичээлд яваа турна гэж бодоагүй. Ягаад тэгэхэр өмнө нь дандаа юм амар юм хүчтэй тасгал хөдөлгөөн хийж хөсөйг амар гаргаж байгаа турна л гэж бодож байсан учраас йоги хичээлээр нэг турна гэж тухайн үедээ бодоагүй. Ягаад тэгэхэр тэр хөдөлгөөнүүд нэг тийм удаан. Тэгээд дээрээс нь би тэр хөдөлгөөнийг хийх гэж айгүй зүдэрчээсэн нэг тийм айгүй хэцүү санагдаад нэг тийм тэрийг ингээ удаан барьж мэрхаар бүр айгүй зовлонтой санагдах юм надад. Юу хийгэлгээ даган бол гээл. Тэгсэн мөртлөөсөө яг тэр шава санаагийн дараа хичээлийн дараа айгүй гоё юмсан байхгүй. Тэгэл за яах вэ нөгөө йог дээр нь орч нэг жоохон тайвшрий амрый гээл. Тэгэл ордог байсан. Тэгээ ерөнхийдөө тэр би спорт комплекс одоо тэр жимд яваад 3 сар явсан. Тэгээд 73 байжгаад 64 мөр боллоо да. А ер нь бол яг тэр жимд явж байх үед бол нэг 68 болсон байсан. Тэгэхээр би нэг юм 4-5 хилэл тухайн үедээ хасч байсан. Тэгээ би нөгөө янз бүрийн дэглэм барьхаараа одоо 73-аасаа 66-ач гэдэг юм уу? Эсвэл нэг тийм 68 байж яснаа 66 гэх нэг тийм нэг 66 гэдэг 2-6-та тоон дэр гана гацаад иддэг байсан байхгүй юу? Тэгэл энэ ямар ёрын тоо вэ гэж ингээл гацаал нөгөөх дээрээ яагаад би турахгүй байгаа юм болоо гэж уул ингээл гүүгээл тэ хоол модоос яваад илүү янз болоод байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөөсөө яагаад ч юм тэр 66 гэдэг тоон дээрээс би доошо буудахгүйсэн байхгүй юу? Тэгээд нэг 3 сар би йогт яваад жинхэнэ үтсэн чинь минийх 62 болсон байсан. Тэгэл нэг тийм гоё болоод тэгэл тэрнээс хойш би нөгөө тэр юуных нь тэр жимийнх нь төлбөр нь жоохон өндөр болохоор 3 сар яваа тэгээ бэлтэн бох гоётон байсан болохоор тэгэл ерөөдөө нөгөө хичээлдээ яваад өглөө гүдэг байсан. Тэгэл гүдгэрээ гүүж мүгэл тэгэл ер нь тэрнээс хойш би нэг тийм айхтар нөгөө хичээл мичээл рүүгээ ч анхаарал тэр нөгөө яг тэр дандаа турн гэдэг байсан хүсэл цорилгоо баг мартал тэгэл хичээл мичээлээ хийж явж байгаад нэг мэдсэн чинь би 60 болсон байлуу та. Ямар ч хэлсэн нөгөө турах гэдэг хүсэл зорилгоос маань илүү тэр хүсэл зорилго гарч ирээд тэгээд одоо би чинь тэр чинь одоо 10 жилийн өмнөх явдал гээд бодохоор чинь би яг анх тэр йогт яваад миний сэтгэл тогтохгүй байсан байгаа хгүй. Яагаад би турахгүй яваад исэн гэхээр миний ерөөс сэтгэл тогтохгүй яваад исэн. Тэгээд нөгөө сэтгэл тогтохгүй болохоор чи хүүхд чинь ингээд янз бүрийн юм руу те өө энэ турадаг гэж ингэнгүүтл тийшээ яваад тэр турадаг гэж ингэвэл тийшээ яваад ингэж гүйвэл турдаг гэж тийм юм хэдүүлгээд ерөөсө сонссон болгоно яг тэгэл ямар ч тийм шүүлтүргүүгээр ингээд хэрэгжүүлэл яваад идэв гэсэн. Тэгэд тэрнээсээ болоод жишээлбэл тухайн үед одоо сэтгэл санаа аюу тийм одоо аюу амархан юмд бууж өгдөг тэгэл хичээлээ хийж чаддгүй те нөгөө хичээлдээ ингээд анхаарч чаддгүй ч гэх юм уу. Тэгээ нөгөө хичээлээ хийж чадахгүй дүн мөмөө болохоор сэтгэл санаагаар унаацч гэдэг юм ингээд аюул хямралтай байдаг байсан. Тэгээ эргээ яг одоо бодоод ирсэн чинь яг тэр йогийн хичээлийн 3 сар би йогийн хичээлд явснаас хойш миний хичээл сайжирсан байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрнээс хойш миний өөрөөс хичээлж сайжирсан. Дээрээс нь миний юу нөгөө тэр би махад ч гэсэн ингээд дагаад ингээд гоё сэргээд тэгээд турсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энийгээр одоо би юу хэлэх гээд байна вэ гэхээр турах гэдэг тэр турахгүй байгаа таны шалтгаан бол таны тэр нөгөө сэтгэл тогтоогүй сэтгэлчин байнгын гэрэлцээд байгаа учраас та одоо нөгөө одоо таны сэтгэлчин ийм гэрэлзүүртэй байхад таны бие махбод чинь дагаад ийм айгу замраагүй байдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө одоо яг одоо бие махбод чинь зөвөр ажиллахгүй учраас тэр нөгөө турах процесс чинь удаашаад турах процесс чи юутай холбоотой гэхээр хоол боловсруулах эрхтэн систем дээрээс нь тааврын үйл ажиллагаатай маш их холбоотой. А тэгэнгүүт нөгөө эдгээр асуудлууд чинь тэр сэтгэл санаатай шууд холбоотой байдаг учраас тайвширч чадахгүй. Тэгээд нөгөө янз бүрийн юм ингээд хэрэглээл байгаа мөртлөөс нэг заримдаа ингээд гой доошо буучдаг. Тэгжээснээр бүр галзуу юм шиг идэж уугаад ч юм уу эсвэл бүр заа угаасаа ганц амьдрах юм чи ингээд бүр өөрийгөө ингээд зөнгөөр нь хаях бүр ингээд хамаагүй хаях ч юм уу тийм байдлаа хүн ингээд тахин дохоо ороод ингээд гараад ороод гараа яваад гэдэг байхгүй юу. Тэгэхээр миний туршлагаас бол йог бол айоо йог бол хамаагүй одоо яг тухайн за ингээд та бүхэн одоо яг наач тийг ингээд хэрвээ амжилтгүй яваад те ингээд дандаа тэр турах гэдэг зорилго таны тэр
хийстэн дотор жилээс жилд ингээл те байсаар байгаа бол одоо миний хувьд бол та бүхэн зөвлөх зөвлөгөө гэх юм бол хамгийн түрүүнд тийм эрүүл байгалийн аргаар турах хэрэгтэй. Байгалийн одоо тэр зөнгөөр аясаараа те хэрвээ та бүхэн өмнөх хичээлүүдийг үзсэн бол хүн одоо байгалийнхаа аясаар байх юм бол альва ажил маш амархан бүтдэг. А байгалийн эсрэг ингээл төрөх тусам та өөрөө өөрийнхөө тэр нөгөө би одоо эрчим хүчийг алдаад ингээл ийм айгүй тэнцвэргүй байдлаар яваад идэг гэж ярьж байсан тийм ээ. За тэгэхээр та бүхэн хамгийн түрүүнд хоолтонд анхаарна. Одоо зөв хоолтын тухай тий. Зөв хоолт гэд бодоод үзэхээр та бүхэн одоо олон юм ингээд сонсож байгаа учраас аль нь зөв бурууг нь ялгаж салахд хэцүү болчихж байгаа тий. Тэгэхээр та бүхэн бид нар өөрсдөө байгалийн нэг хэсэг юм чинь хүн ер нь хүн төрөлхтөн юу байгаль дээр одоо ингээд яг бэж идэг юм нь юу вэ гэд бодоод үзээрэй. Ерөнхийдөө нөгөө нэг одоо органик гэж яриад байдаг шүү дээ, тийм ээ. Жимс, ногоо, хүнс одоо ийм яг л одоо байгаль төр бүхлээрээ байж идэх, шууд идэх боломжтой. Тэдгээр зүйлүүд чинь одоо хамгийн одоо хүний биед ойрхон хоолохгүй, хамгийн сайн шингэх, таныг яг тэр нөгөө хүчин юуны төлөө иддэг вэ гэхээр өөрөө өөрийгөө сайхан ирч хүчтэй байхын төлөө идэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг тэр байгалаараа байгаа зүйлсүүдийг идэх нь илүү ашигтай гэсэн үг. А тэгэл байгласаа аваад тэрийг боловсруулах тусам тэр бол ерөөсө таник боловсруулаад одоо буруу тийш нь боловсруулаад байл гэсэн утгатай гэсэн. Тэгэхээр хамгийн түрүүд эрүүл хоолтоор хооллох нь. За хоёрдог нь болохоор тасгал хөдөлгөөн, хөдөлгөөн. Бид нар бас л байгласаа тасарсан хүмүүс тий. Бас л байгласаа тасраад ийм дөрвөлжин шавар байшин дотор ороод тэгэл юм хийхэ болоод нөгөө нэг байгаль дээр уул нь хөдлөж идэг байсан бүх юм нь байхгүй болоод тэгэл бас л ингэж холдсон явж байгаа тийм. Тэгэхээр одоо яг одоо эртний хүмүүс чинь ийм тэр нөгөө суурин соёл иргэншилтэй эрт дээр үес болсон хүмүүс чинь яг тэр нэг юм дөрвөлжин дотор хэрхэн өөрийгөө хөдлөж яах их үг гэдгийг одоо хамгийн биднээс уртад тэрийг гаргасан байгаа хгүй юу. Тэгэхээр бид нар нөгөө суурин иргэншилд орцсон учраас одоо нөгөө юма нөгөө саяхан одоо бид нар чинь нүүдэлч хүмүүс шүү дээ. Тэгвэл саяхан тэр суурин иргэншилд очсон учраас тэр хөдөлгөөний тухай жоохон ойлголт бүдэг бадаг болчихсон. Тэр нөгөө бусад улс орны бусад үндэстэнүүдийг бодох юм бол одоо бид нар тэр тал дээр жоохон юу ойлголт багтаа байгаа байхгүй. А гэтэл тэр йог гэдэг юм бол яг л ийм дөрвөлжин байшин дотор та ерөөсө бүх юма хөдлөх боломжтой гэсэн үг. Тэгэхээр одоо дахиад нөгөө йог маань турах гол зэмсэг болчиход байгаа байхгүй юу. За тэгээд хүний одоо хөдөлгөөнтэй байж ээж тэр одоо хүн чинь өөрөө өөрийнхөө тэр би физиологик ингэж зүү тогтлоор нь авч явах боломжтой болдог. Тэгтэл нөгөө хөдөлгөөний туцагдлаад ороод ирэнгүүт чинь та мянга гой кальц зугаалтай мянга турадаг бүтээгдэхүүн хэрэглээд тэр чинь ерөөсөө нөгөө мөнгөг ерөөсөө урсгаж байгаатай адилхан л ерөөсөө танд би энэ чинь үйлчлэл үзүүлээд байгаа. Дээрээс нь бүр илүү хор ушигч тарьж магадгүй. Тэгэхээр ерөөсөө хооллолт хөдөлгөөн хоёр. Тэгээд номер 1 сэтгэл тогтох гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө ингээд одоо зангилаад хэлэх юм бол йог бол ерөөсөө таны сэтгэлийг ч тогтоодог, бие чинь ч хөдлөгдөг. Тэгэхээр та юу туурай гэж бодож байвал би ерөөсөө йог гэж зөвлөе. За ингээд гол ярих зүйл маань ингээд дуусж байна. Өнөөдрийн хичээл маань та бүхэн одоо тэртээ тэргүй надаас гадна турах тухай маш олон хүмүүс зөвлөгөө өгч байгаа учраас би тэр болгоныг давтъя гэж бодсонгүй гол нь өөрөө өөрийнхөө одоо нэг хүний туршлага ямар байдгийг те юу одоо тэр хүн юу ойлгож ухаарсан гэдэг талаас нь та бүхэндээ хүргэхээр зорилоо. Тэгээд та бүхэн бас өчнөө зүйлийг одоо ойлгосон байх гэж найдаж байна. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг сонссонд баярлалаа. Би ч одоо 12 дугаар сараас эхлээд та нарт юм хийж өгж байгаа болохоор тийм мэдрэлийн төвшөнд одоо юмыг ингэж гой багцлж ярих маань жоохон одоохондоо жоохон бага байж магадгүй. Тийм болохоор та бүхэн ойлгоод зүгээр гоё те. Тот дэд сайхан чөлөөтэйгээр хэрэгжүүлээрэ. Тэгээ хэрвээ өнөөдрийн хичээлийг анх үзсэн бол би бүр дахиад давтаад хэлчихье. 12 сарын 1-ээс эхэлсэн эхний хичээлээс эхлээд та бүхэн
хийгээд яваарай. Таны амьдралд маш олон өөрчлөлт гарна гэдгийг би баттай хэлж чадхаар байна. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг сонссон та бүхэндээ баярлалаа. Намасте.